Өдөр тутмын бурхны үг. Бурхан хүн төрлөختний ажлын төлөө олон нойргүй шүнийг туулсан. Хамгийн дээд өндрөөс хамгийн доод төвшин хүртэл өөрийн өдөр хоногийг хүнтэй хамт өнгөрүүлэхийн тулд тэр хүний амьдардаг амьдын там руу бууж очисон ба хүмүүсийн дундах ядруу байдалд хизээч гомдлоогүй, дуулуургүй байдлынхын төлөө хүнийг хизээч зэмлээгүй. Харин өөрийн ажлыг бичлэн хийхдээ тэр асар их доромжллыг амссан юм. Бурхан хэрхэн тамд харьяалагдах вүлээ? Тэр өөрийн амьдралыг хэрхэн тамд өнгөрөх вүлээ? Гэхдээ бүх хүн төрлөختний төлөө ингэснээр бүхий л хүн төрлөختөн амар амгаланг илүү хурдан олох учраас тэр газар дээр ирэхдээ доромжллыг тэвчиж шудрах бос явдлыг амссан бөгөөд хүнийг аврахын тулд там болон үхэгсдийн орн руу барын үүрлөө бэлчлэн орсон. Хүн яаж бурхныг эсэргүүцэх эрхтэй байх юм бэ? Бурхны талаар дахин нэг удаа гомдлох ямар шалтгаан түүнд байгаа юм бэ? Бурхныг дахин харах зориг түүнд яаж байх юм бэ? Тэнгэрийн бурхан энэ хамгийн бузар заваан гажигтай газарт ирсэн бөгөөд өөрийн гомдол дургүйцлийг хизээж гаргаагүй буюу хүний талаар гомдлоогүй. Харин үүний оронд хүний бүснүүлэлт дарлалыг чимээгүйхэн хүлээн зөвшөөрдөг. Хүний бодлогогүй шаардлагыг тэр хизээж няцааж байгаагүй. Тэр хүнээс хитрхи их зүйл хизээж шаардаж байгаагүй бөгөөд тэр хизээж хүнд үндэслэлгүй шаардлага тавьж байгаагүй. Тэр ердөө хүний шаардсан бүх ажлыг ямар ч гомдолгүйгээр хийдэг. Зааж сургах, эгээрүүлэх, зэмлэх, үгийн цэвэршүүлэлт, сануулах, сургамжлах, тайтгаруулах, шүүх болон илчлэх. Түүний аль алхам нь хүний амийн төлөө байгаагүй вэ? Тэр хүний ирээдүйн төлөв болон хувь заяаг авч хайсан ч гэсэн бурхны хэрэгжүүлсэн алхмуудын аль нь хүний хувь заяаны төлөө байгаагүй вэ? Тэдгээрийн аль нь хүний оршин тогтнохын төлөө байгаагүй вэ? Тэдгээрийн аль нь зовлон шанал болон шүн шиг хар харанхуй хүчний дарлалаас хүнийг чөлөөлөхийн төлөө байгаагүй вэ? Тэдгээрийн аль нь хүний төлөө байгаагүй вэ? Хайртай ээж шиг бурхны зүрх сэтгэлийг хэн ойлгож чадах вэ? Бурхны хүсн тэмүүлсэн зүрх сэтгэлийг хэн ухан ойлгож чадах вэ? Бурхны дүрлдсэн зүрх сэтгэл болон оргилон хүлээлтийг хүйтэн сэтгэлээр хүндий хинэггүй нүдээр хүний олон удаагийн донгодолт доромжллоор зүрх зүссэн үг өгөөдлөр болон үл ойшоосон байдлаар хариулсан тэдгэрийг хүний доог тохуугаар түүний дэвслэлт гололтоор түүний ойлгохгүй байдлаар ёололт, хагцал, зайлс хилтээр болон өөр юугаарч биш харин хуурам мэхлэлт, дайралт, гашуун үрээр хариулсан. Дулаан үгс нь ширүүн хүмсэг болон чичилсэн мянган хурууны хүйтэн хөндөй байдалтай тулгарсан. Бурхан зүгээр л тэвчиж толгой мэхийн хүмүүст үхэр мал шиг үйлчилсэн. Нар сар хідэн удаа ээлжилж, хичнээн удаа тэр одоттой учирч, хичнээн удаа тэр үүрийн гэгэнээр явж, үдшийн бүрэгээр эргэн ирж, өөрийн эцгээсээ холдон явсан, өөрийн зовлонгоос хідэн мянга дахин их тарчлааныг тэвчиж, хүний эвдрэл дайралтуудыг тэвчиж, мөн хүний харьцалт, засалтыг тэвчин нойрн хүрлгүй эргэн хөрвүүлсэн билээ. Бурхны даруй байдал болон нууцлаг байдлыг хүний ялгуурлал, хүний шудраг биш үзэл хандлагаар хариулсан бөгөөд түүний нэр цуугүй, хүлцэнгүй байдал болон тэсвэр твчэрийг хүний шуналтай харцаар хариулсан. Хүн харамсах зүйлгүйгээр бурхныг үхэлд хүргэхийг оролдож, бурхныг газарт унган дэвсэлхийг оролддог. Бурханд хандах хүний хандлага нь
гоц ухаан байдаг бөгөөд хүнээр дээрлхүүлж басамжлагдсан бурхан олон арван мянган хүмүүсийн хөл дор наримтлаа няцлуулж байхад хүн өөрөө өндөрт зогсож тэр цайзын хаан мэт хөшигний цаанаас хаан ширээг захирах туйлын эрх мэдлийг авахыг хүсэж байгаа мэт бурхныг үнэнч шударга дүрм журмыг дагдаг нүднээс далд захирал болгохыг хүсэж байгаа мэт байдаг ба эсэргүүцэж төвөг учруулахыг түүнд зөвшөөрдгүй. Бурхан сүүлчийн эзэн хааны дүрд тоглох ёстой. Тэр ямар ч эрх чөлөөгүй утсан хүүхэлдэ байх ёстой. Хүний үйл хэргийг хэлхийн аргагүй тэгвэл тэр бурханаас энэ тэрийг шаардах ямар эрхтэй вэ? Тэр бурханд зөвлөгөө өгөх ямар эрхтэй вэ? Тэр өөрийнх нь сул талыг өрөвдөж хайрлахыг бурханаас шаардах ямар эрхтэй вэ? Бурхны өршөөлийг хүлээн авахад тэр хэрхэн тохирох вэ? Бурхны уужим сэтгэлийг дахин дахин хүлээн авахад тэр хэр тохирох вэ? Тэр бурхны уучлалыг дахин дахин хүлээн авахад хэр тохирох вэ? Түүний мөс чанар хаан байна вэ? Тэр бурхны зүрх сэтгэлийг аль хэдийн шархлуулсан? Тэр аль хэдийн бурхны зүрх сэтгэлийг хідэн хэсэг болгон хайсан? Бурхан эрч хүч сэтгэл хөдлөлтөөр хүмүүсийн дунд ирж хүн өчүүхэн төдий боловч сайхан сэтгэлээр түүнд тусрахыг хандна гэж найдаж байсан. Гэсэн ч бурхны зүрх сэтгэл хүнээр тайтгаруулагдах нь удаан байсан ба түүний хүлээн авсан бүхнэн өснө нэмэгдэх дайралт болон тамлалт юм. Хүний зүрх сэтгэл хитрхи шунаг, түүний хүсэл хитрхи их. Тэр хизээч сэтгэл ханахгүй. Тэр үргэлж даварч муухар санаатай байдаг. Тэр хизээч бурханд ямар нэгэн эрх чөлөөг эсвэл үг хэлэх эрхийг олгодгүй. Бурхныг доромжлолт өртөхөөс өөр ямар ч сонголтгүй болгодог бөгөөд түүнийг хүсснээрээ аргалахыг хүнд зөвшөөрдөг.